Хемлай. Урмалын ичигдийг таны эрүүл мэндэд. Сахиу төмөр компани. Миний хоолой сэргүүлж хариалгаад байгаа юм байна. Танд хий ханалгын сироп бичиж өгье. Эм чинь нэг тэр хавахгүй цааш хөндөрлөд тах юм. Та тэр хавах юм уу шаардлагатай л да. Хүмүүс бронхиттэй байна. Бронхитэнд тустай амьсгал хэрэгтэй. Танай гэр бүл янз бүрийн шалтгаанд ханалгын эсрэг кофе сироп тус. Ханалгын эрлэг кофе сахарын агуулгын Яков. Хүмүүс өчтэй азархтаа өдөрөлтөрийн маань эрүүл мэндийн болон ижилж байна. Бидний нуудагийн дугаараараа та бүхэнд амьсгалын замын халдварт өвчлүүдийн талаар мэдээлэл хүргэх болно. Тэгэхээр амьсгалын замын халдварт өвчлөл маань өвлийн удирдах буюу хүйтэн сэрүүний удирдалд тархах одоо дэгдлийн илүү их болдог байгаа үзэж та бүхэн мэдж байгаа хаа. Тэгэхээр хүйтэн сэрүүний удирдалд болж байгаатай холбоодуулаад томоо төсөвчний маань дэгдэл маш их болдог байгаа. Тэгэхээр үзэж та бүхэн энэхүү өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлэх томоо төсөвчний тохиолдолд ямар шинж тэмдэг идэх Тусан бодвол ямар энэ эмчилгээ хийх мөн бусад өвчнөөс хэрхэн ялан онцлох талаар манай нэгдүгтэй хамт яснаар мэдэх болно. Ингээд байхаар үдэштэй бүхэн үдэр тутам танайд хүрдэг, үдэр тутам хүрдэг учраас өөртөө мэддэг гэж бодож байгаа хэрэг тийм. Энэхүү өвчин маань таны мэдхгүй маш олон зүйл байдаг учраас бидэнтэй хамтаагаар үдэштэй. Тэгэхээр эрүүл бид харуул ухаан оршин гэдэг үлээ. Харин одоо үед харуул ухаанд эрүүл бий оршдог болж тийм. Тэр үдэштэй бүхэн өөрийнхөө харуул ухаанаар бие эрүүл тогтлоохыг хүсэж байна. Харин одоо үдэштэй бүхнийг өнөөдөр Анх хэдэн болох хямдлын замын халдвар төвчлөл буюу томоо төвчлөлийн талаар мэдээлэл авахар батсан гэлэмчтэй болох гэж байна. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа сонирхцгаая. Хямлай, урмалын ичигдийг таны эрүүл мэндэд. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэж байна. За ер нь бол жил болгоны 11 сараас 4 сарын хооронд хэрүүн бүсийн улс орнуудад томоогийн удирдал явагддаг. Ер нь бол одоо дэлхийн нийтэд хамгийн их өргөн тархсан халдварт амьсгалын замын ийм халдварт өвчин бол томоо өвчин байдаг. Ер нь бол амьсгалын дээд замд томоо өвчин болон томоо төвч өвчин үүсгэдэг. Нийтдээ бол 200 гаруй төрлийн ийм вирусуд байдаг. Эдгээрийн дотроос бол яг томоо өвчнийг үүсгэж А хүрээний, Б хүрээний, С хүрээний гэсэн 3 хүрээний вирус бол одоо ялангуяа энэ томоогийн энэ удирдлын нэгдэл буюу 11 сараас 3 сарын орчимд бол өндөр хэмжээний олон хүний хамарн өвчлөөс ийм өвчлөлийг үүсгэдэг ийм онцлогтой. Тэгэхээр ер нь бол амьсгалын зам агаар тусгын замаар ямар ч